Та ялангуяа одоо энэ таны ачид ихт гэдэг компани Намасте. та яг одоо энэ жил хэдэн тэрбумын ашигтай ажилласан. Би ингээд дараалалаар ингээд За, шаардаад хэдэн явна. тэрбумын ашигтай Асуугаад явна. ажилласан гэдэг юмыг ерөнхийдөө бол Та ард энэ иргэд гараа бас та энэ мэдэх улсын албагүй. та энэ баялагийг та ухаж Улсын баялаг чинь надад байхгүй шүү дээ. Энэ карман дотор байхгүй шүү дээ. Та энэ араа та энэ За, үндсэн хуулийн та энэ орны хэвлээд байгаа энэ баялагийг авч та энэ ганцаараа энэ сайхан ямар гоё энэ орчинд гоё байдгийн бэ, дулаахан бүлээгэн та энэ цонхны цаана эрдэн амьдрал ямар байгааг мэдж байгаа юу? За. Та энэ хүүхдээ дээр араа эмнэлгээр За, очиж байж үзсэн үү? тайван. Та эмнэлгээр очиж үзсэн үү? Та За, хүүхэд тайван. өвдсөн цовцсон байгаа За, хүүхэд чи ямар ёс зүйн дард юм бэ? Хөөе. Уучлаарай. Шүүс мүлээ өсрүүлээд. За, уучлаарай, энэ араа энэ Бороо юм үзүүл- уу, хайш юм бэ? Миний За, энэ үзүүлэлтийг өөрчлөх боломжтой байсан байхгүй юу? Зүрхний юм аваад Та ирэх юм аа. та аль үжээний тийм ээ Ямар 135 мянга та ийм Монгол руу орсон уу? Орсон, Та орсон, орсон бол орсон. энэ татвараа энэ төлсөн байгаа компаниудыг харж байгаа юу? Ногдол ашиг тараацсан байгаа компаниуд харж Ногдол байгаа юу? ашиг Танах өгнө. хэдий. Энэ Чи байж л та пиццта минь. Ямар хэцүү юм бэ? Наадах чинь бусад ордууд нь ихгүй шүү дээ. Чи тэр гашуу сухад бомб нари бүдүү нари одоо цагаан ногоо юу байдیں۔ Тэднээс нь эхэлдэг чи. Нарийн- Үгүй, наад оюун толгой чинь тэгвэл 300 саяыг өгсөн байж та чи. Ухаан хутаг хөтөл би бүгднгээс Яас нь юм ойлгодгүй мэдрэл юм бэ би чи? бүгднгээс нь нэхэн. Гэтэ таны одоо энэ ачид их тийм ээ энэ орд яг За, хэзээ байж өгч на байгаа? ард иргэд чи мэдэхгүй байгаа. Ард иргэд чи ийм олон хувьцаа авах ёстой гэдгээ мэдэхгүй байгаа Харин шүү дээ. мэдгүй болохоор би ингээ бухимдаа Хохин явж штэ байгаа байхгүй юу? тэгвэл. Би иргэндээ тийм ээ иргэдтэй би мэдүүлэх гээ явж штэ. Тэнгүү таны та одоо баг тийм ээ эх орны баялагийг эзэмшиж байгаа. Та баг 31 дэх гэр бүл Чи нь яагаад боллоо ингэж штэ. Та баг 31 дэх гэр бүл нь боллоо штэ. Та асар их хэмжээний ног та энэ эх орны хөрсөнд байгаа энэ баялагаас хангалттай олборлож авч байгаа штэ. За. Уучлаарай, би дайраг Баялаас аваад байсан юм байхгүй. Үндсэн хуулийн 6-гийн 2-т наад газрын хэвлэл болон хэвлэлд орох баялаг бол Монгол улсын иргэдийнх, ойлгож байна уу? Тийм шүү дээ. Иргэдийнх. Би өөрөө Монгол улсын иргэн. Тэгэхээр би эзэмшиж болох уу? За, та иргэн Би Монгол улс, ойлгож байна уу? Тийм үү? Та олборлсон. За, олборлсон. Маш их тэрбумын та ашигтай ажиллаж За, байгаа. ашигтай. Тийм. Тэнгүү дараа энэ 135 мянга гэдэг дүн энэ аль үжээ та тийм ээ энэ жилийнхаа За, байж миний дөө нэгдүгээрт иргэд өөрсдөө ийм хувьцаа авах ёстой гэдгийг мэдэхгүй байгаа. Харин мэдгүй, энэ дүн 135 мянга хангалтгүй байхгүй юу? Би сэтгүүл би мэдчихэв. Хангалттай шүү дээ. Энэ улных нь 135 мянган төгрөг хангалттай шүү дээ. 135 мянга чи үзэлгийн мөнгөч биш. Энэ араа эмчилгээнд зарцуулна гэсэн эмчилгээнд байхгүй. Энэ араа үзэлгээндээ, шинжилгээндээ, үзэлгээндээ бүр хүрхгүй мөнгө байхгүй юу? Энийг та өндрөөр байх боломжтой. Энэ 135 За, байж. мянга гэдэг өндөр байх боломжтой. За, байхад миний дөө эхлээд тэр бүдүүн нарийн судал хөтөл нарийн цагаан ногоон дээр хичээлүүд тэднээс нэг ухаан худаг мэдж байгаа хөтөл мэдж тэднээс байгаа нэг тэд нар өөрсдөө өгөх ёстой хувиа өгөг, дараа нь би өгье. Би нэх нь. За яа, чадахгүй. Яагаад сүүлд Байхгүй. гэж? Угаасаа байхгүй юм чи карма хоосон.